За, ингээд дэлгэнэгт монголчууддаа сар шинийн мэнд хүргэж байна. Тэгээд за, Солонгосоос видео студийн зүгээс та бүхэндээ далайн эргийн бичлэгийг одоо хүргэж байна. Тэгээд та бүхэн маань бас энэхүү бичлэгээс эрч хүч, гоё сайхан зүйлийг олж хараарай гэж хүсэж байна. Тэгээд бид бас далайн эрэг дээр ирсэн байна. Үнэхээр сайхан цаг агаар ч гэсэн гоё байна. Одоо бол бараг л өглөөний хэдэн цаг болж байна? 8 цаг 30 минут болж байна. За, далайн ингэж харагдаж байна даа. Яг одоо 2016 оны 2 сарын хэдний өдөр юм бэ? 14-ний өдөр юм уу? Шинийн 7 байна. За, далайн юм байна. За, тэгээд нийт монголчууддаа эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тэгэхэд та бүхэн маань элгээрээ энх амгалан, төрлөөрөө төвшин сайхан амгалан байх болтугай гэж Солонгос улс дахь сайн дурын уран бүтээлчдийн нэгдэл Солонгос видео студиэс хүргэж байна.